Улсын хөдөлгөөн дэр бүлэг. Харин нэг цагдаа манай телевизийн дуу оруулагч, жүжигчин, цагдаагийн дэсгэгч ган зөрг харагдах юм аа. Таашаа. Сайн таар яг ямар юм яриад байжсан сая. А ямар ч тэгэл айлуулах. Тэгээд утаан байлж тэгэл айлуулах. Энэ нь бас төвчээр нэ харагчлаа. Тэгэл тэгээд манай хүмүүс нилээ сандарч байгаа шиг байна. Яг ер нь бол за явъя дүүргээ явъя гэж чинь ер нь босчих. Аа. Явахгүй мохгүй. Дүнгүүт нь за юутсан чиний бас юм гэж бүртгээд авчих юм ах чи гэсэн чинь ингээ ямар ч яг ингээ гарна ингээ гэвэл. За ямар ч юм Бодлооны бодлогч номер 2 бат сайхны хонгор нас 25 орд охины ор хобби хүүхдийн кино үзэх сакс тоглох сургууль монгол улсын их сургууль Үүрээд чихэнд команд нь саад болоод байгаа бололтой. Баригчхгүй тулд санаанд орсныг оол ярьж байла. Ингээд байгаад баригчих үү те үүрээ минь ээ. Тэгээл харин хашчаа. Аа тэтнийг авчих. Дээш чи. Тэгээд аа хаад уух юмнаас л үгүй гэх юм үстэй. Орхон юм байна. Аа. Гэтэл яг л байна. Бараг л хайжуу шахах болоо. Сколько? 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 Сколько?
Сангуугаар амир юу аа тээ. Чи нэг дөрөв ад юм уу? Хоёр ад юм уу? Цөөн өөр та. Би цөөн гоё гэж шээ. Амир их өөрийнх нь PR хийж хэвчээ. Анхаарал төвлөрөө замда. Гэсэн ичиж бичээд ийм нэрмэж өргөлдөө таа. Original Cola. Хамгийн анхны Cola. Wow! Sick! 2010 оны 10 дугаар сарын 20-ос эхлэн зөвхөн Наран Плаза дээр намрын онцгой хямдрал. She's so beautiful. Wow! Sick! Модис ээж төрмшүүд ганцаар. Бүртгэлийн хурамчийг 50% хөнгөлж байна. Зандрын зугаас дэж багцын шинэ хэрэглэгчтэй. Эхний 2 сарын суур хэмжээг 50% хөнгөлөхийн зэрэгцээ. Нийтдээ шинэ хэрэглэгчдэд нэмэлт үйлчлэгээнүүдэд билэгдэж байна. Харин багцаа хэрэглэх үйлчлэгчдийн давтах ирээний эхийг нь 2 дахин
Тийм үү?